дамж уулгаж сонсож байгаа юм ч гэсэн ариун сүнсээр таны үг сонссон, ариун сүнсний хаан. Ариун сүнсээр сонссон, сүнсний хаал болоход туслаач. Амен. Эзний үг 1-р Иохан. 1-р Иохан номын 5-ын Бурхны үг 1-р Иохан номын 5-ын 8-ийг бүгдээр харъя. За 12 хүртэл би уншъя. 1-р Иохан номын 5-ын 8-аас 12. Сүнс ус болон сүнс юм энэ гурав нэг болой. Бид хүний гэрчлэлийг хүлээн авдаг бол Бурхны гэрчлэл илүү агуу юм. Энэ бол хүүгийнхээ тухай гэрчлэлсэн Бурхны гэрчлэл мөн. Бурхны хүү итгэдэг нь дотоороо гэрчлэлтэй Бурханд итгэдэг нь түүнийг худалч болгож байна. Учир нь хүүгийнхээ тухай гэрчлэлсэн Бурхны гэрчлэлд тэр итгэсэнгүй гэрчлэл нь энэ байна. Бурхан бидэнд мөнх ам өгсөн бөгөөд энэхүү ам хүүд нь байна. Хүүтэй хүн ам, хүүтэй хүнд ам бий. Бурхны хүү байхгүй хүнд ам байхгүй. Амен. Нэгдүгээр Иохан номын 5:8-аас 13 хүртэл уншлаа. Амен. Бидний итгэлийн амьдралаар амьдрахдаа цаашдаа ч гэсэн явах тусам итгэлийн амьдралаар бид нар маш сайн тодорхой зөв мэдэн амьдрах хэрэгтэй. Дэлхийн төгсгөл ирэх тусам муу сүнс хэр тэр хэнийг барьж идэхүү аргачлах арьсан муу сүнснүүд, муу урсгалууд, буруу урсгалууд ч гэсэн маш их бол сүулдэг бүр энийг ялгах чадах хэмжээ гүүгээр энийг яаж хийхээ ч мэдэхгүй тийм уюуд ихэрх учраас үргэлж би та бүгдэд хэлж ярьж байгаа зүйл маань Библийг харахтаа уншихтаа маш тодорхой харж уншин ойлгож бичиж байхтаа ч гэсэн бид нар мөн Библийг уншихаас илүү бичиж бид нар унших юм бол урд нь хараагүй зүйлүүдийг бид нар мэдэх боломжтой. Миний хувьд ч гэсэн Библийг бол хэсэг хэсгээр хуулж байна. Тэгээд энд бол хэсэг хэсгээр бас надад мэдүүлж байгаа зүйлүүд байна. Тэгэхээр та бүгд ч гэсэн энэ болгоны сайн мэдэх хэрэгтэй. Бид нар Есүст итгээд ертөнц рүү итгэлээсээ яваад гэдэг хүмүүс байдаг. Яагаад? Энд бол шалтгаан байна. Есүс сайн итгэж байгаад тэгээд зарим хүмүүс болохоор Есүст итгсэн хэрнээсээ бат итгэлийн үнэхээр тэр хатан дээр байшингаа барьсан барилга биш. Исэн дээр байсан байсан шиг жоохон сорилт хэлхэл унаад өгдөг. Мэдээж бид нар энэ амьдрчих хугацаанд сорилтонд орох үеүүд их байна, хэцүү цаг үеүүд байна гэсэн ч гэсэн биднэрийн итгэлийн амьдралаар эхлэл дунд төгсгөл нь адилхан байх хэрэгтэй. Бид нар эзнийг харж тэгэхээр энэ мөн чанарын талаар бид нар Библийг харах юм бол энэ мөн чанар байна, чанаргүй зүйлүүд гэж байна. Чанартай зүйлүүд, чанаргүй зүйлүүд гэж байна. Тэгэхээр чанар нь адилхан байх юм бол бид нар усан баптист чуулган байна уу, ямар чуулган байна, тэр бол чанар нь адилхан байх юм бол энэ бол Бурхны үг учраас бид нар хүлээн авах хэрэгтэй. Харин энэ чанаргүй зүйлүүд гэдэг нь баптист чуулган баптистаа анхааруулаад байх жишээтэй. Гэхдээ энэ бол баптизм бол маш чухал. Гэхдээ би энэ баптизмыг бол буруу чанаргүй гэж хэлж байгаа юм биш шүү. Өнөөдөр би яагаад энэ өглөө итгэлийн амьдралаар амьдарч байгааг ертөнц рүү итгэлээсээ яваад өгч байна. Итгэлийн амьдралаар амьдарч байгаа хэрнээсээ итгэл дотор маш их гангаж байгаа хүмүүс байна. Онцлоод пастор хүн гэж хэлдэг хэрнээсээ, Библийг судлаач гэж хэлдэг хэрнээсээ мөн чанарын талаар сайн мэддэггүй, биеэр үзэж мдээгүй хүмүүс ганхаж байгаа хүмүүс. Пастор хүн яагаад ингэж хэлж байна? Христэд итгэдэг хүмүүсийн нэвтрүүлгийг үзэж байхдаа Христэд итгэдэг хүн пастор хүн яагаад ийм үг хэлж байна гэж бодох үед байдаг. Нэг пастор хүний хувьд бол улс төрийн талаар ярьж байна. Энэ бол мөн чанарыг алдаж байна шүү дээ. Яагаад? Яагаад вэ хэр? Би өчигдөр та бүгдэд орс итгэвчтэй Сахалинаас ирсэн үнтэй би бол ярьсан, зөвлөгөө өгсөн. За Сахалин бол маш их хөдөө гэж хэлсэн.
Тэнд бол ямар ихтгэл байдгийг гэж хэлсэн үгүй ээ. Пастора үнэхээр нутаг руугаа буцах тэр бодол маш их байдаг. Судтаа хүссэн сэтгэл их байдаа гэж хэлсэн. Тэгээ миний болохоор нутаг Кёмбуг. Тэгээ би чилд нэг удаа бол нутаг руугаа явдаг. Өөрөө ерөөсөө маш хөдөөний хөдөө. Тэгээ тэр миний амьдарч байсан тэр гэрш найс нартайгаа тоглож байсан тэр бүхий л тэр төрөх өнөөдрийн хүртэл хэвээрээ байдаг. Тэр бол байхгүй болохгүй. Байгаад би маш их баярлж байна. Онгосны дуу чимээ, ээжтэйгээ хамт тэр сүм рүү явж байсан тэр зам, ирж очих зам руу явж байхад тэр ус онгосны дуу чимээ, тэр далайн дуу чимээ, нохоо хуцах чимээ. Энэ болгон миний багын энэ амьдрал маань миний зүрх сэтгэл дотор бол байна шүү дээ. Яагаад энийг би биеэрээ үзэж мэдэж өссөн учраас тэр газар. Тэр хүн гэдэг мэн энэ биеэрээ үзэж мэдэх тэр дуршлагыг бол үгүйсгэж болохгүй. Хичнээн сайн сайхан газар амьдарч байсан ч гэсэн сахалынд амьдарч байгаа учраас миний төрсөн нутаг учраас би өөрөө тэр газарт төрсөн биеэрээ үзсэн учраас тэгээ тэнд очиод найзлж байгаа багын найз нар байна. Тэр болгоны хүсн тэмүүлж байна шүү дээ. Энэ бол би багаас миний төрсөн нутаг миний өссөн газар учраас тэгэхээр итгэлийн амьдралч гэсэн мөн бас үнтэй адилхан биеэрээ үзэж мэдсэн зүйлүүд байх хэрэгтэй. Энэ итгэл дотор биеэрээ үзэж мэдсэн зүйл байхгүй хэн бол хизээд ертөнц рүү буцах боломжтой. Энэ их сонь. Библи энийг хэлж байна. 8-ыг харъя. 1-р Иохан 5:8-ыг харах юм бол сүнс, ус болон цус юм аа. Энэ гурав нэг болоё гэж хэлж байна. Сүнс, ус болон цус юм. Энэ гурав нэг болоё. Сүнс, ус, цус. Энэ бид нар маш сайн биеэр үзэж мэдсэн байх хэрэгтэй. Бид нар биеэр үзэж мэдсэн дуршлаг байх хэрэгтэй. Тэгэхээр энэ сүнс, ус, цус бид нар шин дотор бат үзэж мэдсэн байх юм бол ямар ч хавчлага, ямар ч зовлон ирсэн тэр хүн бол хизээч итгэлээсээ буцдаггүй, хизээч итгэлээсээ ертөнц рүү явдаггүй, итгэлээ хайдаггүй. Хишнээ тэр Библи судлаач хүн эрдэмтэн хүн байлаа ч гэсэн тэр заадаг хүн ч гэсэн багш ч гэсэн яагаад тэгэхээр тэр бол буруу ярьдаггүй. Тэгэхээр энэ гурван сүнс, ус, цус энэ бол заа бид нар үзсэн байх хэвээр үйлс номыг бүгдээрээ харцгаая. Үйлс номын 2-ын 38 Петр тэдэнд гэмшигтэн хүн бүр Есүс Христийн нэрээр баптизм хүртцгээ. Ингэснээрээ та нарын нүгэл уушлагдаж бас та нар ариун сүнсний бэлгийг авах болно. Амен. Петр тэдэнд гэмшигтэн хүн бүр Есүс Христийн нэрээр баптизм хүртцгээ. Ингэснээрээ та нар ийм нүгэл уушлагдаж бас та нар ариун сүнсний бэлгийг авах болно. Тэгэхээр яагаад гэхээр энэ дээр бас гурван зүйл өн шүдэг. Гэмш гэдэг нь Есүсийн цус байхгүйгээр бид нар гэмших боломжгүй. Бид нар бол харамсаж байгаа зүйлээ бол гэмш гэж яриад байдаг хүүхэн. Харамсал гэдэг нь би өөрөө өөртөө хийж байна. Харин гэмшил бол бурханд хийж байна. Гэтэл зарим хүн болохоор хөв хүнд очиад би гэмшиж байна гэж хэлээд байдаг. Тэрийг хийх боломжтой. Гэхдээ бид нар бол хөв хүнд очиж гэмших бишээ. Бурханы өмнө бид нар гэмших хэрэгтэй. Бид нар гэмшигтэй юу байх хэрэгтэй вэ? Миний хувьд Есүсийн цус байх хэрэгтэй. Амен. Есүсийн цусаар бидний гэм нүглийг уучлаж өгнө. Тэгээ дараа нь юу аав гинэ? Баптизм хүртээ гэж хэлж байна. Баптизм үрцгээ тэгээ сүлд нь ариун сүнсний бэлгийг аваа, ариун сүнсийг аруу. За тэгэхээр 1-р Иохан 5:8 болон Үйлс номын 2:38-ыг холбоо. Тэгээ Есүсийн цусаар бид нар гэмшинэ. Тэгэхээр бид нар хүн болгон гэмшин, тэр гэмшилээр дамжуулаад бидний гэм нүгэл яаж байхгүй болох үлээ. Тэгэхээр Есүс Христийн цусаар бидний гэм нүглийг уучлж байна шүү дээ. Ус, цус, ариун сүнс. Амен. Тэгэхээр энэ гурав нэг л энэ гурыг бид нар энэ амьдралынхад дуршид амьдрахтаа нэг л удаа хийнэ. Есүсийн цусаар бид нар аврал авч гэм нүглээсээ уучлагдана. Энэ бол төрлөх гэм нүглийг хилж
Есүсийн цусаар бид нар гэм нүглээс уушлагдан. Тэгэхээр энд бол бид нар энийг бид нар өднийг нэгэнгүй хийх хэрэгтэй, биэр үүс хэрэгтэй. Би гэмшиж байна гэхэд биэр үүсэн зүйл байхгүй л энэ болохгүй. Би гэмшиж байна гэхээр надад биэр хийсэн гэмшсэн зүйл байх хэрэгтэй. Нэгтэн би гэм нүглтэй гэдгээ бол би хүлэн зөвшөөрөх хэрэгтэй. Чи Есүст итгэе гэж хин нэг хүн надад хэлсэн болохоор би Есүст итгэлээ гэж хэлдэг хүн байдаг. Тэр хүн дахиж бодох хэрэгтэй. Зарим хүмүүс болохоор нэг зочинд бид нар Есүст итгэе гэж хэлэхэд тэр хүн бол Есүст итгэлээ гэдэг. Тэгэхээр бидний анхны алхам итгэлийн мэн алхам маш их тодорхой байх хэрэгтэй. Бид нар гэмссэн тэр бэрээ үзэж хийсэн гэмссэн зүйлүүд байх хэрэгтэй. Та хуу бүгд хүн нэг болгон гэмшиж гэм нүглээсээ гэм нүглээ Есүс Христийн цусаар уушлуулж. Тэгэхээр цусны уушлал заавал байх хэрэгтэй. Цусны тэгэхээр бид нар нэг нэггүй гэмссэн хүн хизээч ертөнцөр босож явдггүй аман. Тэгэхээр тэгсгэл бүр хэлэл эхнэр маань зүгээр үнэхээр гимш гэж хэлсэн болохоор гимшлээ гэж хэлээд өнгөрөөж явах биш ээ. Би өөрөө ойлгож, би өөрөө нэг нэггүй нэг ойлгох хэрэгтэй. Аа би гим нүгэлтийн юм байна. Би гим нүгэлтнээр төрсөн юм байна. Энэ болгоныг нэг нэггүй ойлгоод чинхэн би гим нүгэлтэй хүн гэдгийг үсээ ойлгон би яаж хийх ёстой вэ гэхээр за гимшил гэдэг мэн. Би гим нүгэлтэй гэж амар хэлж байгаа энэ бол гимшил. Би гим нүгэлтэн дагаад хэлэхгүй юу? Би гим нүгэлтэн. Та бүгд Монголд байгаа та бүгд дагаад хэлэхгүй юу? Би гим нүгэлтэй. Энэ бол гимшил. Гимшээ тийм ээ би гим нүгэлтэн. Хуулийн бүрэн төгсөн болгосон зүйл нь юу вэ гэхээр би гим нүгэлтэн. Энд яг чөтөр та бүгдэд хэлсэн хуулийн өмнө зогсож байгаа хүмүүс бол гим нүгэлгүй хүн нэг ч байхгүй. Гим хуулийн өмнө зогсож байгаа хүмүүс бүгд гим нүгэлтэй. Тэгэхээр хууль гэдэг нь Бурхны бидэнд хэлж байгаа тэр үг вэ гэдгийг чи гим нүгэлтэй гэдгийг ойлгоо гэж хэлж байна. Тэгэхээр хуулийн бүрэн төгс төр болгож байгаа гүйцэтгэл нь юу вэ гэхээр би гим нүгэлтэй гэдгийг ойлгуулж өгч байна. Тэгэх юм бол тэр гим нүгэлтнийг тэгэд орхиж болохгүй шүү дээ. Тэгэхээр тэр гим нүгэлтэн байхгүй болохын тулд би Есүсийн цусанд итгэж байна. Би Есүсийн цусанд итгэж байна. Есүсийн цусаар миний гим нүглийг угааж уучлж өгч байна. Би эзний цусанд итгэж байна. Дагаж хэлэхгүй юу? Тэгэхээр тэр Есүсийн цус Есүсийн цусанд хүч чадал байна. Тэр анхны алхам дотор нэг л удаа бид нар энэ амьдралынхаа туршид итгэлийн амьдралаар амьдрахтаа нэг л удаа хийн. Хувь хүний хийсэн гэм нүгэл бол нэг хоёр удаа хийх боломжтой боловч төрөлх гэм нүгэл гэдэг нь нэг л удаа уушлахад нэг л удаа бид нар гэм нүглээс уушлагдахад болно. Би бол гэм нүгэлтэн. Та гэм нүгэлтэн үү зөвтөн үү гэж асуух юм бол та гэмшсэн үү гэж асуухад та бээр үдсэн зүйл байна уу? Гэмшсэн тэр бээр үдсэн зүйл байна уу? Та бүгд бодоод үзрээ. Миний хувьд гэмссэн зүйл байна уу? Бээр үдсэн зүйл байна уу? Байхгүй бол та бүгдийг дахиад хийх хүсэж байна. Тэрийг хийгээгүй хүмүүс бүгд ертөнцөөр буцаад яваад байна. Хоёрт нь ус гэж хэлсэн. Энэ бол баптизм. Баптизм гэдэг нь энэ итгэлийн амьдралаар амьдрах хугацаанд нэг л удаа гэмших баптизм нэг л удаа хийн. За тэгэхээр энэ баптизм гэдэг нь амрахнаар хэлэх юм бол би Есүстэй нэг болсон. Эзэнтэй би хамт хуучин хүний оршуулж эзэнтэй би хамт уснаас шинэ бүтээл болж гарч ирсэн. Тэгэхээр бид нар баптизм заавал авах хэрэгтэй. Энэ бол биери үзэж мэдэх төр зүйл. Миний анхны сүнсний биери үзэж мэдэж байгаа зүйл. Тэгэхээр бид нар гэмссэн гэмшил байх хэрэгтэй. Хоёрт нь бид нар усан баптизм хүртэх хэрэгтэй. Баптизм арай гэж ав ав гэж хүмүүсийн хүчээр биш, харин би өөрийнхөө хүсэж байж л хийх хэрэгтэй. Би хичнээн хүсэхгүй хүний хүслээр хийх юм бол би 100 удаа хийгээш нэмэргүй. Би Есүсийн цусаар миний гэм нүглийг угааж би Есүстэй нэг болно гэхээр баптизм хүртэж хуучин хүн мэн би эзэнтэй усанд өхөж баптизмаар дамжуулан өхөд усанд
хүчин хүнийг буулшлаад уснаас гарч ирэхдээ эзэнтэй нэг болсон шинэ бүтээл болсон ийм биерийг үзэж мэдсэн хүмүүс бол амиа эзэн зориулах боломжтой. Нэгт нь ямар гэмшил юу байна гинөө гэмшил цусаар гэмсэн гэмшил байх хэрэгтэй. Хоёрт нь баптизмын хийлгсэн байх хэрэгтэй. Гуравт нь ариун сүнсийг бид нар авах хэрэгтэй. Тэгэхээр сүнс ус цус ариун сүнс амен сүнс ус цус тэгэхээр энэ ариун сүнсийг хүлээн авсан уу илч Паулч гэсэн Эпесус чуулганд очихдаа та нар ариун сүнсийг авсан уу гэж асуусан. Петерч гэсэн Иерусалимд очихдаа та нар ариун сүнсийг авсан уу гэж асууж байсан. Би та бүгдээс асууя. Та бүгд Иесус Христосд итгэхдээ ариун сүнсийг авсан уу? Амен. Амен. Хариулахгүй байгаа хүмүүсийн хариулаарай. Хий хэрэгтэй. Тэгэхээр би бол энэ биер үдсэн зүйлээ би өөрөө сайн мэдэн түрүүн би хэлсэн. Сахайлаанаас энд ирсэн тэр хөдөөний хүн нутгаа санаж байна. Яагаад тэр хүн багтаа тэр түүний нутаг миний эцэг их тэнд байна. Миний гэр орон тэнд байна. Миний найз нөхөд бүгд тэнд байна. Багийн амьдрал тэнд байна. Тийм болохоор тэрийг санаж байна. Хичнээн хөдөө байсан ч гэсэн би нутгаа санаж байгаатай адилхан дуршлаг гэдэг мэнь энийг хэлж байна. Би Иесус Христийн цусаар гэмшил байж би баптизм хүртсэн. Энэ бол ямар агуу вэ? Ариун сүнсийг авсан уу аваагүй юу гэдгээ би өөрөө сайн мэднэ амен. Тэгэхээр энэ гурван дуршлаг бидний биерийн үдсэн зүйл байх хэрэгтэй. Тэгэхээр өнөөдөр бидний 1-р Иохан 5:8 дээр сүнс болон цус яма. Тэгэхээр энэ сүнсээр би гэрч хэрэгтэй, усаар би гэрч хэрэгтэй, сусаар би гэрч хэрэгтэй. Тэгэхээр сүм чуулганаар яваа гэж хэлэх юм бол би яхаар сүмрөө явдгийн зарим хүмүүс хэлдэг. Зарим хүн болохоор Есүс итгэж байгаа. Оо би Есүс итгэхгүй би тэр шарын шашин руу явлаа гэж хэлдэг хүмүүс байдаг. Манай сүм чуулганч тийм хүн байсан. Хичнээн тэр үгийг тэгж хэлсэн ч хэлсэн тэгж болохгүй. Тэгэхээр сүм болон тэр шарын шашин адилхан гэж юу? Энэ бол тэгж хэлж болохгүй. Ёстой тэгж хэлж болохгүй. Тэгэхээр бид нэр Монголд болон Оросоос сонсож байгаа энэ үг ертөнцийн энэ цэг бүрэн сонсож байгаа энэ хүмүүс та бүгд өөртөө үнэхээр энэ гурван зүйлийг биээр үзэж мэдсэн үү? 1-р Иохан номын 5:8 болон 2-р номын 2:38-2 бол адилхан. За тэгээд дахиад 2-р номын 2:32-ыг бүгдээр дахиад уншия. 2-р номын 2:32 за энэ чонд байгаа хүн та бас сонсоорой. Тэгэхээр Петр тэдэнд гимшигтүүн зүгээр гимшээ гэж хэлээгүй. Яаж гимшгүү гэхэд Есүсийн сусаар бид нарыг уучлана. Есүсийн нэрээр хүн бүр Есүс Христийн нэрээр баптизм хүртэцгээ. Усаар баптизм хүртээ. Ингээд та нарын нүгэл уучлагдаж бас та нар ариун сүнсний бэлгийг авах болно. Амен. Тэгэхээр энэ гурван зүйлийг бид нар биеэр үзэж мэд хэрэгтэй. Бид нар итгэлийн амьдралаар амьдарч байхдаа энэ гурван зүйлийг үзэж мэдэж хийгээгүй байх юм бол хизээд энэ сүмд чуулганаас явах боломжтой. Хизээд Иесусаас явах боломжтой. Та бүгд би дахиад хэлье. Та бүгд төрсөн газараас ирсэн. Тэр төрсөн газар нутгаа сансч байна. Яагаад би төрсөн газар, миний төрсөн газар минь би биеэр үзсэн учраас түүнийг санаж байгаатай адилхан бид нар Есүс Христийн доторч гисэн үнэхээр биеэр үзэж мэдсэн дуршлаг байх хэрэгтэй. Бөгөөд имш хэрэгтэй, усаар баптизм мөрт хэрэгтэй, ариун сүнсийг авах хэрэгтэй. Тэгэхээр бид нар ч гэсэн сүм чуулганд байхдаа хурдхан шиг сүм чуулганд очиж Иесний хүндэтгэл мөргөл өргий, баяр хөөртэй хүндэтгэл мөргөл Иесэнд өргий гэсэн тийм зүрх сэтгэлтэй байх хэрэгтэй. Тэгтэл Иесний өдөр арэ гэж нэг юм сүм чуулган дээр л ёо хурдан очихынсэн гэд байдаг хүмүүс байдаг. Тэгэхээр гэртэ очиж юу хийх юм? Гар утс юм уу? Зурагтл үзсэн шттэ. Тэр бол сонин шүү дээ. Би ариун сүнсийг авснаас хойш сүм чуулганыг бол маш их хүссэмжилдэг болсон. Би маамид очих юм бол 1-2 би эндээс Солонгосоос Америк руу явах юм бол 3 хоногийн дараа л ерөөсөө би үүрийн залбирал хийдэг. Яагаад миний сүнс энэ сүм чуулганы хөсөмжилж байна? Яагаад эзний би болсон сүм чуулган миний сүнс энийг хөсөмжлөх хэрэгтэй? Би биеэр үзэж мэдсэн учраас миний манай сүм чуулганы дэлхийн төгсгөлд
маш онцгой итгэлтэй байж итгэлийн амьдралаар сайн амьдрахыг Есүсийн нэрээр зөвж байна. Бүгдөө хамт Есүсийн заасан зэлбэр Тэнгэрт байгаа бидний эцэг минь таны нэр ариунаар дурсагдаж таны хаанчлал ирэх болтугай хүсэлтэн Тэнгэрчгийн газар дээр биелэгдэх болтугай өдөр тутмын минь давхыг энэ өдөр бидэндээ өгөөч бид өртөнгүүдээ уучласны айл бидний өрийг уучлаач бидний сорилтнг оруулаач бузар мангас гэтлгээч учир нь хаанчлал хүч чадал алдар сөрүүрт таны Амен. За залбирлын сэдв бай. За бид нарын нэгтэй хамгийн түрүүнд залбирхтаа Монголд ч бай, Оросд байгаа сүмчүүлгэнд байгаа, Израильд байгаа сүмчүүлгнүүд итгэвч нар ахлагч пасторуд та бүгд эзэн нэг сүмчүүлгын төлөө залбир сүмчүүлгэн мань өсөж итгэлийн аханд дүүс мань итгэлээрээ сайн өсөж хин төлөө та бүгд залбирч хоёрт нь бол авралын зарын төлөө та бүгдийг залбирхыг хүсэж байна. Монголд бол бүр онцгой Орос байна. Энэ хүмүүстүүд бид сүмчүүлгын төлөө залбирая. Огин эн хичээлийг болохоор орсуудаас эхлээд хий гэж бодож байна. Өнгөрсөн цуглаанд манай 32 орс ирсэн байгаа. Энэ хүмүүс орс хүмүүс бол онцгой бас нөхөрлөл их сайн хийдэг. Манай сүмчүүлгэн солонгос сүм итгэвч нарч гисэн суулгын итгэвч нарч гисэн бас сайн нөхөрлөгийг хүсэж байна. Бак Мосе пастор нь болохоор хүндэтгэл мөргөл сайнч гэсэн би энэ нөхөрлийн талаар би энэтэй сайн нөхөрлөхийг хүсэж байна. Тэгээ хийхийг хүсэж байна. Огийн. Тэгээ миний явах хугацаа ойртож байна. Тэгэр хурдан та бүгд огийн хийх хэмжээгээр залбирч үхийг хүсэж байна. Орсын ан сүмчүүлгийн итгэгчнэр ансанд байгаа хүмүүс өрийн залбир хийж байгаа хүмүүс хурдан огийн нэг орс сүмчүүлгнаас ихэнх хийхийг хүсэж байна. Дараа нь би 6 сард эрэхтэй Монголд болон Орос руу явахыг хүсэж байна. За тэгээд энэ бүгд газрууд бол үүд хаалга нэгтсэн байна. Тэгэхээр манай улс ч гэсэн гаднаас орж ирж байгаа хүмүүсийг бол бас байхгүй болох юм шиг. Солонгос төв 7 хоног 10 хоног бол хязгаарлагдаж байсан. Тэр нь байхгүй болох юм шиг байна. Маш их сайн чөлөөтэй наасаашаа явах боломжтой болж байна. Орсод орохыг хүсэж байна. Орс бол виз өгөхгүй байна. Тэгэхээр тэр талаар залбир чигээрээ. За өшөө бас нэг зүйл нь өчигдөр би Орс манай чуулганд ирсэн 32 хүн байгаа. Орс болон Украин хоёрын хооронд дайн болж байна. Орс руу явах онгоц солонгосоос явж байгаа ирж байгаа онгоцуудыг бүгдийг зогсоосон. За тэгээд дөбөри пекшибо а $1 пекшиб 115 болоод өссөн байна. Тэгэхээр доллар бол маш их өссөн байна. Тэгээд орсууд бол маш их санаа зовж байна. Тэгэхээр та бүгд залбирч үхийг хүсэж байна. Содгосчуд орсод байгаа Алекс пастор ч гэсэн Сергей пастор Петр пастор. За тэгээд шижир бодрог пастор, галбад пастор, алтан төгс пастор, халиуна пастор, оюун чимэг ахлагч нар та бүгд ч гэсэн сайн залбирч өгөөрэй. Монголд байгаа пасторуд энэ Украина болон Оросын энэ дайныг хурдан дуусгахын төлөө залбирч өгөхийг хүсэж байна. Энэ бүгд холбоотой учраас дараа 3 сарын 9-нд Солонгос улсын ерөнхийлөгчийн сонгуулийн өдөр байгаа. Хэнийг тэрийг энийг үнэхээр сонгоо гэж хэлэх бол боломжгүй. Та нар ирэх чөлөөтэй сонгох хэрэгтэй. Та бүгд бодоод үнэхээр энэ улс үндэстнийг сайн удирдах хүн хинбэ гэдгийг сайн бодож тэр хүний зэрэг төлөө залбирч энэ хүн солонгос сачоноо бэгман 45 сая хүн тэнд дотроос бол ерөөсөөр 1/4 нь Христэд итгэдэг хүмүүс байна. Амен. Тэгэхээр бид нар итгэлийн амьдралаар сайн амьдарч Бурхны тэр манах болоод энэ үнэхээр бид нар бол сайн мэдээний гэрэл болох хэрэгтэй. Тэр манай улс маш сайн хөгжиж гадагшаа маш олон газар сайн мэдээ тараахын төлөө хүний залбирал хийхээс гадна тэр Бурхны хаанчлал бана зүвт байдлыг хайх юм бол энийг би
та нарт өгнө гэж хэлсэн учраас бидний хувь хүний залбирлаас эрүүгээр бүх уус үндэсний төлөө залбирх юм бол